Тэгэхээр би бол ингээд наадам дээрээ байж. Наман зинхэр занан. Манчин ханчин хойнгүй ботогчин хотоос илүү хөдөө мэн надад илүү зөөгч хүүхэн хүүхэн гэ биш хөнтө бүжин чаача хөдөөний хөдөө яа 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 манчин. За минь цай байцгаана уу? Тэгэхээр та бүхэн маань сайхан наадацгааж байна уу? Өнөөдрийн бичлэгээр би та бүхэнд сумынхаа 99 жилийн баяр наадмыг хүргэх учраас бичлэгээ дуустал нь хамт байгаараа. Тэгээд сумын наадам хэрхэн болж өнгөрдгийг хамтдаа харцгаая. What's up? Би өнөөдөр онцлогийн менежерээр ажиллана. Аа? Юу? Hi. Таймер. Нэг хүүхдээ буу. Аа, гинтэд. Ага, буудалцтай. Яг чиглэж байгаа дагаа. Өө ага. Штэ. Мэдэн штэ. Та нар намайг олон TikTok үзснийг мэдэхгүй л байна да. Аа, TikTok үздэг байсан. Манай наадам бол гоё явж чинь. Тэр ингээд морь хардаг юм байна. Харж байгаа. За тэгэхээр энүүгээр бол манай гэрүүд байна. Төв аймгийн Жаргал сум байгуулагчдын 99 жилийн хурдан их насны мордын уралдаан Төв аймгийн Жаргал сумын сумын алдар туяач уян нэмхийн хөрөн мор нэлээн хос авчихсан. Сумынхаа баяр наадам төрүүлж нь гарцааг боллоо их мэддэгчтэй. За энэ сайхан урд мордоос олонний харцгаа хайлам хол ганцаа тусаг. За 3 дахь уягаараа саяхан Төв аймгийн Сэлэнгийн Баруун Хараагийн сумынхаа наадамд гамуу үзүүл авчиад ирсэн. 3 дахь давхар уягаараа Жаргал сумынхаа баяр наадамд оролцож байгаа. За сумын алдар тууш буян нэмэх уяач хөрөн морой өнөөдөр маш сайн тавьсан байна. За тэгээд өнгөлцөн явж байна их мөрөдөлчтэй. Тэр хүн чинь морь харах Бичлэг авнаа. Одоо тийш явчих уу? Дээш очиж байгаа л яа. Дээш аваач юм уу? Дээш яв. За. Нэг. Дөрвөлсэ. Аа. Ямар ч тийм зүгээр нэг юм хөлсийг авчаад ирсэн юм шиг л тий. Яг завар байхгүй сайн. Сум шиг үү те. Нэмэн зинхэр занан гүрний удамтай орон гүрэн хонгор дайртай өгшил та элбэгэрийн гайхан мөрдийг дөрөөсөн эдэргэрийн өр гажи талгсан наран гивэл нэнгэрэн этэл зүстэй нэмэн зөвхөс далсын бараа ширтсэн навчин гархан жихэн юугаа сэлбэлцүүлэн нэрийн урдл өгөлзөө юугаа нуугаадгаад эрний найдал толгой юугаа оргоо эвтэ тагаа шүүтэ юугаа ярзуулан эзэгүнэ гараа хараа ившатик ижисэргэ хай хай үрдэг тэргүжин зандан хүчөө тэнгэл уулсан тэрүн шансан хурдан жанцаа цоглсон одиглоо цэцлүггүй гэмээр хурдан шинжээ төгөөс хөгтөр бүрдсэн настан бүрл зүйдвэрээр өгтгцэн нутгийн алуу зуран гүрнгэн хадгалсан имэл хурдан гүлгэ гол шарл байдаг юм тийм хурдан өнөр гол шарл төрдөг юм зээ гол шарын гонгод хосоо хүрэн төрдөг хоёр согна гүртэдэг хонгор голд үзтэй дэдэг хулан дахиадтай дэдэг хурдан сан намгтай дэдэг зээ гол шарын хурдан гүлэг галаа өдрөх дуурдан газар давлаа шанстай нүн төрөг сайхан би тань нүн тэдий хурдан удам тань төрийн адамда төрүүлдэг нүнэ. За баяр. За баярлаа. Аа тэгэхээр сайн байна уу? Сайн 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 байна. За тэгээд сумынхаа 99 жилийн наадамд их насаа унаад төрүүллээ. Сэтгэл ямар байна? Гоё нөө. Өмнө жил бас төрүүллээ. Тий. Одоо сумын 100 жилээр төрүүлье гэж бодож байна уу? Тэгэл шүү дээ. А ер нь хоншоор байвал хүрэн дээ гэлээ. Зам хэр байна? Замгааг доош ороод. Ер нь яаж тасрав? Манай жаргал тийм зараа толгой гэд. Тэгэл зараа толгой ороогоол нэг мөртөө явж байгаа л зараа толгой ороогоол ганцаараа тасраал явах гэсэн. Тэгэл явсаргаал төрүүлж ирлээ те. Хэр их морь их насны морь орлоо. 40 одоо мөрч мага. Яа. Тагсан сүхэр шиг өндөр Таахан хүүхэдтэй араа саран тамгайлах сайхан ирвэлжиндэ өргөл чулуун бүрэг шууд гүйсгэдэг хотой чулуун загтдаг харилттай хурдан хөлгөөд минь нүдэ. Жөдийн дөрвөн өдөр газар хөдөлмөрлөж баяр сайхан наадмаараа гавьяагаа хүрддэг эрхэм сайхан уяачдаа хөх уяачдаа хоёсон хөлбөр хурдан байж онсон хүүхэд болгон цовоо сэрдэн байхын үзэн нэмэртэй өрөөдөг өдөд нүрдэн дэвшүүлье. Манай хүрмөр 2 жил дараа л сумдаа хол тасраад төрүүлээ. Би зоогордог авахгүй сон. Сунгтаа. Одоо тэгээд энийг үзэж байгаа үзэгчдэд юу гэж хэлмээр вэ? Энэ одоо наадам болж байгаа шүү дээ. Минь төргээд. За намайг үзэж байгаа том хүн багчуудаа Монгол Монгол төрийн наадмаа үзээрэй гэж хэлье. Аа за за. За баярлаа. Тэгээд дүүгээсээ маш гоё ярилцлага авлаа. Бид хоёр адилхан байгаа үстэй.